Монгол улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын засгийн газраас 2020 оны 4 сарын 10-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 1-р сарын 7-8-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Монгол улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгыг нэг мөр хэрэгжүүлэхээр Монгол улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 44-р зүйлийн 44-ийн 5-р заасныг үндэслэн хууль батлагдсантай холбогдуулан хэрэгжүүлэх арга хэмжээний тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан. Байнгын хороо 2021 оны 1-р сарын 13-ны өдрийн хуралдаанаараа тогтоолын төслийг хэлэлцэж хуралдаанд оролцсон гишүүдийн олонг дэмжсэн бөгөөд хууль батлагдсантай холбогдуулан хэрэгжүүлэх арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төсөл болон тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтөд холбогдуулан боловсруулсан хууль батлагдсантай холбогдуулан хэрэгжүүлэх арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.